Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Вагнараас танад төхөөрөмж компани говийн бүсийн сэлбэг түгээгтөвт тавтай морил. Манай энэхүү сэлбэгийн агуулга маань анх 2014 онд байгуулагдсан бөгөөд цогццын сумаас 16 км зайд байрладаг. За манай энэхүү сэлбэгийн төв маань нийт 5000 м2 талбайтай бөгөөд энэ нь Монголын хамгийн том сэлбэгийн агуулга юм а. Уг агуулга нь Caterpillar-ийн бохирдол хяналтын 5 оттой бөгөөд нийт 18,000 нэр төрлийн 36 сая долларын өртөг бүхий сэлбэгийн нөөцтэй. За бид яг одоо манай говийн бүсийн сэлбэг түгээх төвийн шланг бацдаг яг хэсэг дээр орж ирээд байна. За манай Caterpillar-ийн шлангууд бол тоног төхөөрөмждөх гидрийн системийн хамгийн өндөр даралтнаас 4 дахин илүү их даралтыг тэсвэрлэхээр бүтээгдсэн байдаг. За ер нь энэ өндөр даралтын шлангуудыг буруу бацснаас үүдэх хохирол гэж байх уу? Яагаад гэхээр ингээ гадуур харагдаад айгүй их дандаа шланг бацна гэсэн үйлчлэгнүүд харагдаж идэг тий. Мэдээж хохирол байлгүй яг уу шалаагийг буруу бацснаас болж нэгдүгээр тухайн механик ч юм уу оператор ч юм уу те амнаас ч юм уу ямар нэгэн ихний гэрдэл эрсдэл байна. Хоёрдугаар буруу бацснаас болж тухайн техник нь нэвдэрнэ. Бохирдлоос бол эд анги нэвдэрнэ. Тэгээ тэрнээс бол техник нэвдрэхээс гадна байгууллага нь хохирол учрах. Энд ч одоо өндөр даралтаар яхаар яана гэсэн үг маш өндөр даралтаар одоо буудах аюултай гэсэн үг хүний амнаас нь. Мэдээд тэр шалангийн дотор ч маш өндөр даралт явагдаж байгаа. Ямар нэгэн тохиолдолд шалангийн цоорох ч юм уу тэгвэл тэр цооролтоос нь маш өндөр даралтын хэдрийн шингэн цацаж тэнд нь хүн өртөх юм бол маш аюултай. За ер нь бол одоо гидрийн систем дэх бохирдлын 75-аас 85% нь одоо яг энэ гидрийн системийн шалангийг буруу бохирдолтой орчинд батсан ч юм уу тэрнээс болдог гэж үздэг. Одоо яг энэ дээр манай энэ яг шланг баазах үйлчилгээ маань яг яаж анхаарч байна? Ямар нэг стандарт журам гэж юу байдгүй? Бохирдол одоо тухайн шалангны бохирдол дээр бол маш сайн анхаардаг. Манай стандарт бол угаасаа энэ бүр тусгаад өгсөн байгаа. Яаж анхаардгүй гэхээр тухайн шалангийг одоо угсрах гад бэлдэхдээ 3 удаа цэвэр яг хэмжээг нь тайрсны дараа 3 удаа цэвэрлэн яг зориултын хооллооноор хооллоон доторх энэ бүгдийн цэвэрлэлт бас. Дараа нэг бүх хоёр толгой нэгээд шалангаа базаад бэлэн болтныхын дараа дахин цэвэрлж өгнө. Тэр нь 1-3 удаа. Тэр нь хэрвээ бохир байх юм бол дахин цэвэрлэнэ. Цэвэрхэн болтлон цэвэрлэнэ л гэсэн үг. Тэгэхээр энэгээр бол маш том давуу талтай. Тэгээ цэвэрлсэн юугаа одоо яа гэм битүүмжлэхгүй яг харилцагч. Мэдээж манай хоёр толгойнууд бүгд вакуумжуулсан буюу тагтаа байна. Тэгэхээр тийм болохоор дараа нь дахиж шороо орох гэсэн асуудал бол гарахгүй. Яг энэ зааварчилгааг хаанаас өгдөг вэ? Энэ Вагнарын зааварчилгаа юм уу эсвэл картих юм уу? Энэ ерөөсөө картын олон улсын стандарт. Сайн байна уу? За би фильтр цэвэрлэх дараал процессын талаар ярих гэж байна. Харилцагчаас ирсэн фильтрийг бол хүлээж аваад тоо хэмжээг нь хараад анхны нүдэн үзлэг хийдэг байгаа. Нүдэн үзлэг гэдэг нь бол одоо нүдэнд харагдах бэртэл одоо гэмтлийг харна гэсэн үг. Түүний дараа бол хатаалтын горин буюу одоо өрөөний температурыг 25 градус дээр тавиад 24 цагийн хугацаанд фильтрийг бол хатаана гэсэн үг. Хатаасны дараа болохоор анхны одоо жишээ нь одоо цэвэрлэх үйл явц эхлэх гэж байгаа учраас тестэлдэг. Анхны тестэлт буюу бохирдлын хэмжээг тестэлж гаргаж ирнэ. Түүний дараа ингээд цэвэрлэх машин дээр хийгээд цэвэрлэнэ гэсэн үг. Цэвэрлчээд гаргаж ирсний дараа мөн ахиж тестлэнэ гэсэн үг. Тэгээд тестлээд мэдээж одоо хувь хэмжээнд тогтоосон нормдоо хүрэхгүй байвал мөн ахиж цэвэрлэнэ.
Ингэж цэвэрлэлтний дараагаар ахиж одоо нэг гаднах одоо торлог дотор тэр цаасан бүрхөвчийг гэмтсэн үгүйг гэрэлд одоо харж шалгадаг байгаа. За хамгийн сүүлийн үйл явц гэвэл тухайн харилцагчийн нэр хаяг тухайн фильтрийг хэд дахин цэвэрлсэн тэр процессыг бол мэдээлэл болгож слайдн дээр нааж өгч болдог. За ийм л дараалалаар явагддаг байна. За манай говийн бүсийн сэлбэг түгээх төв маань нийт 27 ажилтнтайгаар 7 хоногийн өдөр бүр харилцагч танд үйлчилж байна. За энэхүү манай төвийн нэгдсэн учир утга шалтгаан нь бол говийн бүсийн харилцагчдаа илүү ойртож харилцагчдынхаа техник тоног төхөөрөмжөнд шаардлагатай сэлбэгийг түргэн шуурхаар нийлүүлэхэд орж байгаамаа. Ингээд та бүхэн манай говийн бүсийн сэлбэг түгээх төвөөр тавтай үйлчлүүлээрэй. Вагнерац тоног төхөөрөмж